За сайн байцгаана уу. За энэ удаагийн видеогоор Scratch програм дээр хийсэн прожектыг бусдаа хэрхэн хуваалцах талаар ярина. За миний энэ маш энгийн прожект байна. Тухайн туудаага багш нь алхуулдаг энэ прожект байна. За энийг би бусад найз нөхдөдөө хуваалцах аргачлалыг олох хэрэгтэй. За C project гэрэг дээр дарах юм бол нэг ийм цонх гарч ирэн. За энэ дээр бол яг хуваалцах талбар маань байна. Гэтэ ямар нэгэн холбоос бол харагдахгүй та бүхэн харж байна. Хуваалцах холбоос. За тэгэхээр бүгдээрээ энэ дээр хуваалцах холбоосоо хэрхэн гаргаж ирэх талаар. За өөрийнхөө профайлаас аккаунт settings-ийг сонгож өгнө. Тэгээ имэйл. За ингээд орохоор таны одоо имэйл хаяг чинь одоо баталгаажаагүй байна гэсэн мессеж харагдана. За имэйл хаяглуул линк илгээсэн байгаа. Тэгээд та бусдаа шеэр хийх хүсэж байгаа одоо тэр линкээр одоо баталгаажтай хийгээрэй гэж. За тэгвэл одоо энэ дээр линк ирсэн байна. За хэрвээ танд харагдахгүй бол энэ дээр Scratch гэд хаач болно. За тэгээд орохоор confirm my account гэж байж байгаа. За энэ дээр нь дараад орж болно. За тэгтэл биднэрт ямар асуудал үүсэхгүйхээр та аль үдийн нэгээд хий томчсон тийм одоо аккаунтаа нэгээд тэгээд энэ мессеж чинь танд олдохгүй ч юм уу тиймэрхүү асуудал байвал бид нэр эндээс тухайн пассвордаа баталгаажуулаад дахиад илгээчих болно. За ямар пассворд оруулах вэ гэхээр энэ Scratch дээр аккаунт үүсгэсэн пассворд оруулж байна. За send хийлээ. Inbox руугаа харуулъя. За 6 болцсон байна. За одоо тэгэхээр биднэртлөө энд баталгаажуулах линк маань нэгэнд ирсэн учраас толгоосон дээр нь дараад яа ингэж баталгаажлын ажилттай боллоо. За my student дээр нь ороод өөрийнхөө нэгдүгээр project руу заах гэж. За ингээд заагаад өгөхөөр бичих гарч ирэн. За энэ дээр share гэдэг дээр нь. За ингээд видео дээр амжилттай ингээд хаягаар баталгаажуулж байна. За энэний дараагаар copy link гэдэг юм холбоос манай биднэрт харагдана. За энэ дээр бид нэр өөрийнхөө нэрийг тухайн прожектынхаа одоо тодорхойлолтуудыг бол бичиж өгч болно. За сурдаг бол ангиас бичиж болно. За энэ дээр бол ямар одоо прожект дээр одоо юу анхаарч харах ёстойг тайлбараа бичиж болно. За гэх мэтлэнгээр тайлбараа бичиж өгнө. За тэгээ copy link. За copy link дээр энэ дээрээ дарна. За одоо шинэ тав үсгээд линкийн ажлуудад үзье. За тийм ээ. Ерөнхийдөө хэрэглэгчдийн хэлбэрээр харагдана. За бид нэр өөрсдийнх нь кодыг харах юм бол шеэрлэгдсэн байна гэж. Яасан гэж бусдаа прожектаа хуваалцсан.